Арим төргийн үзэгчдээ ихэнх нутгаар Аргентин хүчтэй аатар бороо орж үер усны гамшиг дахин нүүрлэх аюултай цаг уурчид сануулсаар байна. Аялал зугаалж явбал голын эргээс хол буудлах, хол замд гарахар зэгсэн бол цаг агарын мэдээг тогтмол үзэж аюулгүй байдлаа анхаахыг зөвлөё. Хөтөлбөрийнхөө ихэнд өнөөдөр шинээр мэндэлсэн үрсийнхэн тог өргөдөг боломжлалтай. Удам Монгол оронд минь 83 хүү 76 охин мэндэлжээ. Бяцхан үрстэй энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхний хөсөн өрөө Монголын үрс маш олон болтугай. Баримт олон талд их сурвалжид тулгуурлан бэлтгэдэг мэдээ мэдээллийн цаг хөтөлбөрт багцсан онцлох мэдээллийн товчоос дуулгая. Хятадд залилуулсан Монгол иргэдийн асуудал юу болж байна вэ? 40-оос дээш насныхан өвчлөдөг нойр булчирхан архаг өрөвслөөр дөрвөн настай үрс өвдөж байгаагийн гол буруутан нь эцэг эхчүүд. Эртний хятадын язгууртан айлын цэцэрлэгт хүрээлэн Шанхан аялал жуулчлалын гол төв болчээ. Айлын цэцэрлэгээс музей хүртэл хотынхоо болон тохой бүрийг жуулчдыг татах орчин болгосон Шанхан хотоос бэлтгэсэн цовруул сурвалжлага үргэлжилнэ. Өнгөрсөн сар манай дэлхийн хамгийн халуун үе байсан бол хэд халалтаас үүдэлтэй төмрийн гамшиг хүн төрөлхтний түүхт урсгалыг үе олноор нь үгүй хийж байна. Дуучин бөхчүүдийн дараагийн үе урлагийн ертөнцид хүч төрөн орж ирв. Японы алдартай сэтгүүлийн редакцийн анхны гадаад хэл дээрх ярилцлага, фантастикийн жүжигчин Барслагтай хийсэн ярилцлага монголоор буулгасан тохиолдол байлаа. Шарх удас дуулгана. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг цаг хөтөлбөрийн лавгаргийн дугаараас хүлээн авна уу. Орим төргийн үзэгчдээ би Бадамлын Ха дотоод мэдээ танилцуулна. Урд төршөд сарын 5 сая төгрөгийн цалинтай төмс сурах ажилд суучлан гэх зараар утсан Монголын 32 иргэн бусдад залилуулж хүнд байдалд орсон талаар бид өчигдөр мэдээлсэн. За тэгвэл энэ мэдээллийг дахин нягтлж Монгол иргэдийн нөхцөл байдал ямар байгаа талаар гадаад харилцааны ямар руу очлоо. Аюулд орсон хилийн чандад гацсан гэх 32 иргэн бүгд найрамдах Хятад ард улсын Хэбэ мужийн Жанчхүү хотын Чанлийн тосгонд очисан байна. За тэд уг нь Хятадын Шүлийн гол аймаг руу ажиллахаар яваад барьцаан төржээ. Монгол иргэдийг огт сүлжээгүй газар хорсон гэсэн мэдээлэлч байгаа юм. Өндөр цалинтай буюу сарын 5 сая төгрөгөөр төмс сурах ажил хийнгээд одоо Хятад руу явсан 30 гаруй монгол иргэн одоо аюулд орлоо гэсэн мэдээлэл сошиал орчинд одоо тархсан. За сүлжээгүй газар хорсон, барьцаалсан гэсэн мэдээллийг одоо нэгэн иргэн цацсан юм а. За энэ талаар бол Ирээнт консулын газраас одоо яг энэ мэдээллийн дагуу тухайн хүмүүстэй холбогдоод ажиллаж байна. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг гадаад харилцааны яам нь одоо консулын газар хөргүүлсэн гэсэн мэдээллийг одоо гаргасан. За энэ дагуу бид одоо илүү баттай мэдээллийг сонсоор гадаад харилцааны яамд ирсэн боловч одоогоор энэ тал дээр энэ мэдээлэлд тодорхой хариу өгөх боломжгүй. За хэсэг хугацааны дараа олон нийтэд мэдээлэл өгнө гэдгийг албаныхан хэллээ. Хүүхдэд хайрлах нь чихэр жимсээр цатгахын нэр биш юм. Хилдэч гүйцэд ороогүй нэлэх үрс нойр булчирхан архаг өрөвсөлтэй болж насан туршдаа хоолны дэглэмтэй амьдрах залтаар өдөрт хэдэн арваар онцлогдож байгааг Дарханул аймгийн Цээ нэмэлгийн эмч Бэмб Баяр ярьлаа. Эцэг эхчүүд гол буруутан нь юм. Энэ бол ердөө 3 настай охины нойр булчирхан эхогоор онцлогдсон зураг. Түүнийг оншилсан Бэмб Баяр эмч охины зургийг эрүүл хүнийхтэй харьцуулан тавиад даанч явдаг гэмээр өдөр болж өнгөрлөө. 3 настай хүүхэд нойр булчирхан архаг өрөвсөлтэй болчихсон гэхээр итгэхэд хэцүү байгаа биз. Гэхдээ л үнэн болж таарлаа. Энд худал зүйл нэгч байхгүй, бүх зураг засваргүй, бүрэн ихээрээ байгаа хэмээн цахим хуудсандаа биччээ. Бэмб Баяр эмч өөрийн багийн хамтаар урдчлан сэргийлэх үзлэгийг тогтмол зохион байгуулдаг. 8-р сарын 10-нд нийслэлт хийсэн үзлэгт 44 хүүхэд хамрагдсанаас 3-аас 18 насны 12 хүүхэд, Дархуул аймагт хийсэн үзлэгээр 34 хүүхэд хамрагдсанаас 3-аас 4 хүүхэд нойр булчирхан архаг өрөвслөөр онцлогдсон байна. Ердөө 3-4 настай балчир үрс 40-50 наснаас хойш өвчлөдөг өвчнөр онцлогдож байгаа шалтгаан нь ердөө л буруу хооллолт. Өөрөөр хэлбэл эцэг эхчүүд хүүхдээ эрхлүүлж байгаа нэрэдлэр зах замбраагүй өгдөг. Газ даунда, түргэн хоол, чихэр чипс таны хүүхдийг насан туршдаа хоолны дэглэмтэй, эмнээс хамааралтай 40-50 настай хүн шиг өвдөлт мэдрэх зовиртой амьдрах байдалд хүргэдэг байна. Хитэх муу нүүрс усны хэрэглээтэй холбоотой, хитэх хамтлаг хоол хүнстэй, за чихэр шоколад одоо үеийн транс хүүхдээс агуулсан, хийжүүлсэн ундаа, за нөгөө чипс гих мэтчлэн данда муу нүүрс усны нөлөөгөөр үүсэж байгаа ийм архаг өрөвслүүдтэй гэж юу нь бол отохондоо бодоод ингээд тооцоод явж байна. За яг энэ талаар бол Монголд хийгдсэн судалгаа энэ төр байдгүй мэн лээ.
За Америкийн юунуудыг ингээд хараад ганцхан судалгаануудыг харахлаар хүүхдийн ер нь бол нойрлцохын цочин мөрөвчлөө Америкт ер нь бол нэлээд хөндөр байдаг сүүлийн үед ирс нэмэгдэж байгаа. За энэ бол бас л амьдралын хөвшилтэй буруу олдоос шалтгаалж үүсэж байгаа. За тэгээд энэ цочин мөрөвчлийн ард дээр соримжилт болоод юм уу үйл ажиллагааны алдагдлын үсэд энэ архаг мөрөвчлөөсөө ингээд тогтоод үлдчихэж байгаа гэсэн хэлбэр. За энэ Монголд сүүлийн үед миний мэдхээр одоо сүүлийн 1 жилийн хугацаанд тоон огцон өсөж байгаа. Нойр булчирхан архаг үрвэсэл нь цөөн тохиолдолд удамшлаас, эмнээс, таргалалт, өөхлөлтөөс шалтгаалах боловч хамгийн гол хүчин зүйл нь буруу хооллолт. Нойр булчирхан гадаад шүүрэл өөх тосыг, дотоод шүүрэл инсулин буюу сахарыг ялгаруулдаг боловч эрхтнүүд нь гүйцэд хөвчих нь бүхэл хилд хүлдэж бүрэн ороогүй нэлх хүүхдүүд олноороо өвчлж байгаа нь хамгийн их хор хөнөөл дагуулж байгааг эмч хэлж байна. Тиймээс эцэг эхчүүд хүүхдийнхээ хооллолтод онцгойлон анхаарч, төр засагч, нийгмийн эрүүл мэндийн талаас нь соён гэгэрүүлэх дорвитой ажил хийх шаардлагатай байгааг ч хэллээ. Дараагийн мэдээ. Их газрын асарт уртын дууд сурайтаж, баг газрын асарт морин хуур ихшиглэж, гүний зэлэн дээр адуу багширч, говийн цагаан шувуу отогт, эртний говь нутгийн эдэн ундаа дэлгэгдсэн урлагийн нүсэр том фестивал Дундгуй аймгийн байгалийн үзэсгэлэнтэй тогтоц их газрын чулууна болжээ. 3,000 уртын дууч амьд байгальд ямар ч хөгжмийн өсгөгчгүйгээр уртын дуугаар тал нутагт сурайтуулсан наадмаас бэлтгэсэн мэдээллийг үзэгч танд одоо хүргэе. Говь нутгийн ард түмэн 2000 жилийн тэртет үүссэн уртын дуг энэ цаг үед гээж хаялгүй өвлөн авчирсан гавьяатай гэж Бадрагсны 1988 онд бүтээсэн уртын дуу баримтат кинонд бий. Дуу хуурын үлгий гэж яагаад Дундгуй аймгийг нэрлэдэг хоёр дахь удаага болж байгаа уйхын зам твийн наран урлагийн фестивалаас харж олно. Дундгуй аймгийн гурван сайхан сумын нутагт анх 2019 онд 3000 гаруй уртын дуучин оролцож их газрын чулуу хиймэх амьд байгалийн акустикт тал нутгийг уйртал уртын дугаадуулж морин хураа ихшгэлүүлсэн бол энэ жил илүү нямба нарийн зохион байгуулалттай өвтгийч ард түмэн гэдгээ баталсан сайхан натам хис юм аа. Энэ их энерги шингэсэн их газар л та. Тэгээ энэ бол социализм үеэс эхлээд армийн баяр болоод тэгээл яг тухайн үеийн тэр эвентүүдийг хийгээ яваад байдаг гэсэн. Тэгээл энэ хүмүүсийн оюун санаанд яг ингээд үлдэх энэ логик дараалал бол их олон жилийн өмнөөс ихтэй юм. 2019 онд болсон эвентэд 3170 хүн оролцсон. Тэгээд тэр 3000 гэж зарласан. Одоо энд 3000 хүн цуглуулсан. Хамгийн сонирхолтой гоё нь юу гэхээр 2019 оны эвентэд орж исэн уртын дуучтаас 50% нь ирээгүй. Хувийн шалтгаантай ажилтнаа чинь хүмүүс өдөө мал дээр байдаг альбан хаагч нар тэгээд ийм хүмүүс төрийн альбан хаагч нар. Тэр ирээгүй 50%-ийг дараагийн нөөцөөсөө бүрдүүлсэн. Тэгэхээр Дундгов бол энэ уртын дуучдын нөөц бол шавхагдашгүй ийм нөхцөлтэй. Хамгийн гол онцлог бол энд үзэгчд энд оролцогчд тийм ээ хурж ирээд зөвхөн тайзан дээр болж байгаа үйл ажиллагааг үзээд ингээд хүлээгээ зогсохгүйгээр бусад одоо үйл ажиллагаануудад ийм оролцох боломж нь юу байна гэдэг талаас нь бол анхнаасаа ийм ажлуудаа төлөвлөсөн. За тэр утгаараа бид нэр зөвхөн одоо энэ задгаа театрын одоо тайзан дээр хөтөлбөрүүдээс гадна их газар асар, баг газар асар, за мөн одоо наадам отог, дөрөн үйлрэл гээд одоо язгуур үйл соёлыг харуулсан юм отог. За гүний зил одоо Дундгой аймаг одоо айргаар айлт алдартай та. Тэгэхээр гүний зил за хүүхдийн өдөр өнжүүлэх төвийг хүртэл ингэж төлөвлөж. За одоо худалдааны гудамжийг яах вэ? За энд одоо наадамч олонд бас хоол ундаагаар үйлчлэх одоо гудамжаа хүртэл бид нэр одоо говийн цагаан шоу гэдэг юм нэртэй сонирхолтой нэртэйгээр нь одоо нэрлж ингэж оролцож байгаа. Тэгээд хоёр өдрийн турш маш олон одоо бараг зогсолтгүй юм одоо арга хэмжээнүүд зохион байгуулагдчихад. Тэнгэрэс хур бороо гун айлтгахдаа уртын дуга тал нутагт ихшиглүүлэн үүл хураан хур бороо оруулсан домгууд олон бий. Үгэр сэдвүүлсэн тусгай хөтөлбөр асар утгуудыг зохион байгуулахороо их газрын чулуунаа байршуулжээ. Дундговчууд энэ жил газар дэлхийн баясгам сайхан зусч байгаа ч байгаль дэлхийн түмэн гайхамшигийг шингээсэн уртын дуга аялжуулчлалын брэнд бүтээгдэхүүн болгон 30,000 үзэгч гадаад дотоодын жуулчдын өмнө дэлгэсэн нь инэ. Дуу хоор энэ язгуур Монголын энэ язгуур урлагийн өв соёлыг бид нар хадгалж хамгаач тээж тэ ингэж яваа ийм ард түмэн гэдгээ бас улс орон даяараа бас тунхаглаж
дээрэс нь одоо энэ бэлэг авиас таа ард түмэн гэдгээ бас нэг илэрхийлж одоо энэ хүү арга хэмжээг бид нар зохион байгууллаа. Тэгээд хол ойроос олон одоо зочин гээч ирсэн байна. Өнөөдөр 30,000 гаруй одоо уран бүтээлчтэй оролцсон арга хэмжээ болж байгаа боловч 30,000 орчим одоо хүн хамтдаа одоо энэ Өвхөн замбуутын наран хамтдаа дуусан, хамтдаа бүжгэлсэн ийм сайхан арга хэмжээ болж байгаа нь бол одоо Монгол улс за ялангуяа Дундгов аймаг бол одоо энэ соёлын аял жуулчлалыг хөгжүүлэхэд их чухал төлөвлөгцтэй сайхан одоо уламжлал болсон ийм арга хэмжээ болж байна. Зүгээр нэг одоо нэг хоёр биш нэг мянган мянгаараа байна гэдгийг харуулсан Дундговчууд урлагийн үнэхээр авьяастай туу хоорын өдгийн нутаг гэдгээ харуулсан гайхамшигтай энэ сайхан урлагийн наад бүхэн Дундгов нутагт төгөө ус орныхаа хэмжээнд түгсэн ийм олон одоо дэмжигчд үзэгчтэй ийм одоо бүх ард түмнийг баясгасан том сайхан наадам болж өргөжж байна. Дундгов аймгийн хамгийн газар цаашид амьд байгалийн ийм төрлийн урлагийн арга хэмжээг гадаадын жуулчдад зориулан тусгай соёлын хөтөлбөр болгон үзүүлэхээр судалгаа хөгжүүлэлт ажилд орсон байна. Туран төвргөн олон улсын амт хөгжмийн наадам шиг уйхын замбтвийн наран олон улсын байгалийн гоо үзэсгэлэн тогтцод хийдэг урлагийн наадам уламжлал болгон зохион байгуулна. Говийн ард түмний эдээ шүүсэнд онцлох байр суурь эзэлдэг говийн цагаан шувууг үзэгч танд танилцуулъя. Аялал ажилчлал хөгжих тун таатай суурьуд эх оронд маань тавигдсаар, за гадны жуулчид эх оронд маань олноор ирж байгаа энэ өдрүүдэд говь нутгийг зэрвэл энэ зоогийг заавал амтлаарай. Говийн цагаан шувуу нэртэй энэ хоол нь хуйхулсан сүүлээс голын хэсгийг навч хөндөлөөд дотор талд нь говийн шив шинхэн таан хүмүүлэр амтлсан махыг хийж битүү боогод чанаж болгосон салхийн аргагүй амттай махан хүнс. Пологдохгүй холестерин багтаа гэж говийн ард түмэн хэлдэг. Олон хоногоор явах хүндтэй зочид эрэхтэй байдаг гол амттан бол говийн цагаан шувуу. Номац Азианы ресторанууд хоолны цэсэнд оруулсан байгаа ивэрүүл хүнст тооцогдох. Өвөрмөц энэ хоол аял жуулчлалын салбарын хоолны менюд бичигдэх болжээ. Бид аял жуулчлалыг хөгжүүлэхдээ яаж бусад орны хоол гүнзгээс өөрийг үндэсний уламжлал шингэсэн нутгийн брэндэд хөгжүүлэх вэ гэж бодцгоож байна. Хөвсгөлийн цагаан занс, биндрийн цөцгий гэдэг шиг дунд говийн говийн цагаан шувуу Монгол орны аял жуулчлал өөрийн гэсэн мөртөө уламжлалт брэнд хүнс мөн. Хамгийн гол нь хурц биш гэж гайхгүй цөвгийг говийн арт түмэн хэлдэг. Таанд хүмүүлээ нэг удаад буцалгаж амтыг нь багасгаад сүүлний өх шин маха амтлан битүү чанахад амт нь төгсөрдөг хурц байдал нь арилдаг юм байна. Хятадаас бэлтгэсэн сонирхолтой мэдээллээр дотоод мэдээ үргэлжилж байна. Мин гүрний үе буюу 400 жилийн өмнө байгуулагдсан Хятадын язгууртан айлын цэцэрлэгт үзэгчдэд зочлуулъя. За соёлын хосгүй үнд зүйлсийн жагсаалтад багтаж Хятадын соёлын үеийн 4A буюу хамгийн өндөр зэрэглэлийн хамгаалалтад орж ЮНЕСКО дэлхийн өвд бүртгэсэн цэцэрлэг Шанхай хотын аялал ажилчлалын гол газар болон хөгжжээ. Энэ зүүн Хятадд айлчилсан Францын ерөнхийлөгч Макроник Хятадын удирдлагч Ши Жинпин энэ цэцэрлэгт хүрээлэндээ орж албаясны яриа хэлцээгээ хийжээ. Хятадын хамгийн эртний хамгийн том Ши Янгуны тайз энэ эдлэн цэцэрлэгт бэ. Ши дараг Макроник үчийн хүлээн авалтын дараах десерт болгон энд Ши жүжиг үзүүлсэн гэн. Тэгэхэр энэ цэцэрлэг ямар алдартай гайхалтай гэлтгэнэ. Хятадын соёлын 4A буюу дээд зэрэглэлд багтсан аялал жуулчлалын гол бүтээгдэхүүнүүдийн нэг. Түүхэн сонирхлоо. Мин гүрний үед шүүх яамны дарга байсан хүн хүүгээ төрийн албанд ормогц ажлаа өгчтэй төртөө суужээ. Хүүн ачлалт эцэгтэй зориулан зуны энэ ордон цэцэрлэгийг байгуулсан байна. Энд Хятад орны банкны салбарын суурь тавигдсан гэж тайлбарлаж байна. Шанхай засаг захиргааны гол хурал явагддаг байсан гэж хэлж байх юм. Зуны өргөө архитектур шийдэл гайхалтай. 400 жилийн өмнөх амьдралын ялгаатай байдал, язгууртны соёл, боловсролын байдлыг энэ тавигдсан үзүүрүүд илтгэж байлаа. Цэцэрлэгийн хан хажуудаа давхар замтай байхыг тодруулвал зарц нарт зориулсан тусгай зам гэж тайлбарлах. Юян гэж энэ цэцэрлэгийг нэрлэнэ. Шанхай хотын хуучин хотын зүүн хойд хэсэгт байрладаг 400 жилийн түүхтэй атлаа яг тэр үеийн өнгө төрх тавилах сэлт, уран зураг, хөрөг зураг, үзэсгэлэнт байгаль, хуучны барилгууд бүгд өнөө цагт иржээ. Соёлын хувьсгалаар гар хүрлэгүй үлдсэн үнэхэрийн гахалтай цэцэрлэг төрөлн байлаа. Эзэмшигчдээс нь Шанхай эрх баригчид худалд авч дэлхийн нийтийн соёлын үе болгосон нь энэ юм байна. Юян цэцэрлэг 30 га газрыг хамарсан уул хад ногоон модод үзэсгэлэн цэцэгс нам гүм төрхөөрө хэний ч гайхал бишрэлэг төрүүлэхээр тансаг нандин өгүүлэмжтэй.
Аливаа бизнес болох ич шидгэлтэй хятадууд энэ орчмыг тусгай хамгаалтад авч гудамжны уламжлалт хоол хүнс арилжаа намын хийх төв болгон тогтчулжээ. Мөн хятадын түүхэн киноны зураг авалтууд ч энд хийгддэг гэнэ. Нэг удаад ороход жуулчин 40 ян төлөөд бүхэл үзмрүүдийг үзэж болно. Гол нь маш их цаг гаргахаар төлөвлөө очих ёстой. Үнэхээр том цэцэрлэг түрээлэн үзэж харах юм дуусахгүй юм билээ. Хотын музей ямар байх ёстой гэж Шанхай хотоос бэлтгэсэн мэдээллээрээ харуулъя. Шанхай хотын үзэсгэлэнгийн ордонд ороод гарсан хинч Азийн баян хотуудын нэг хүн амын нэгтрэл ихтэй газрууд хотоо хэрхэн төлөвлөлтийг харж болохоор байна. Шанхай хотыг бүтэн макетчулжээ. Ингэхдээ нэг ч мод орхилгүй, нэг зайгч хоосон орхилгүй яг нүдэн дээр мэд харуулахар хийжээ. Зочин эхлээд асар том дэлгэцтэр хотын талаар хийсэн баримтат киног үзэж анхны ойлголт авна. Ингээд үзэсгэлэнгийн дөрвөн тамхиар явж Шанхай ямар байсан, ямар болох гээд байгааг тэнэг хүн ойлгохорч тайлбарсан үзүүрүүтэ танилцсна. 1931 онд Шанхай хот байгуулагдсан байна. 24.7 сая хүн амтай Бээжингийн дараа орох хүн ам ихтэй хот. Төвдөө хамгийн шигүү сууршнараа хятадд рекорд гинэ. Тийм учраас Шанхайг тэлж цоошин төвд байгуулж байгаа юм байна. Өчигдөр цаг хөтөлбөрт мэдээлсэн 120 давхар Шанхай тааврыг Шанхайн төвд байрлаж байгаа гэж хэлсэнтэй. Тэгвэл яг эндээс чиглэсэн дөрвөн том дүүргийг байгуулах нь. Дүүрэг гэхэр бидний ойлгодог дүүрэг бас биш юм аа. Цоошин Шанхай хотыг бизнесийн том барилгуудтай, орон сууцны хэдэн мянган хүн амьдрах хорооллолтой, нисэх буудал, зам, метротой бараг шин шахаа байгуулах төлөвлөлтийг хотын музейгээс харж олно. Дунд сургуулийн хүүхдүүд хотын музейдээ уран барилга барьж байх юм. Энэ сургалт явагдаж хотоо хайрлах хүнлэг сэтгэлийг төлөвшүүлдэг юм байна. Энэ музей Шанхай хотын ирээдүйн зорилгыг тунхаглажээ. Хүмүүнлэг хот болно, инновацид суурилна, экотик бий болгоно. Бүх хэттийг алмайруулна гэсэн том амбиц Шанхай бүлгэлд байна. Хятадын бараг бүх хотууд ногоон байгууламжаараа өрсөлдөж байгааг хэлэх ёстой. Шанхай тэгвэл үүндэр нэмээд хиймэл оюун ухааны хамгийн том кластеруудыг боожулж байна. Жолоочгүй автомашинууд хэдийнэ зорчиж нийтийн тээвэр жолоочгүй болчихжээ. Тэр өдгөө дахин давтагдан хийдэг бүхнийг роботууд гүйцэтгэхэд хувийн хөвшлүүд AI компаниуд бүх хүчээр ажиллаж байгааг Шанхайгаас харж олно. Инхтэй гаднаас чадалтай инженерүүдийг ажиллах хүчээр импортолж 50 орны 33 мянган иргэн амьдардаг Гүбэй нэртэй дүүрэгт суйшуултгийг үзлээ. Шанхай олон улсын энэ дүүрэгт гадаад иргэд дүүлчлэх төв байгуулсан байх юм. Манайхаар нэг цонхны үйлчлэгийг нэвтрүүлж, төрх хугацаагаар байрлах, байрны бүртгэлхийн, ажиллах виз, татварын зөвлөх үйлчлэгээд 30 төрлийн үйлчлэгийг энд үзүүлдэг байна. Гадаад ажилтан эх хэлбэрийн буюу урт хугацааны ажиллах амжирах зөвшөөрөл авах хүсэл тавьбал ердөө 7 хоног шаарддагдна гин. Гүбэй хотын иргэний энэ төвд хятадын эртний урлагийн сургалтууд, наснуудад зориулсан үйлчлэгээ, нарийн бовны сургалт зэрэг дүүргийнхээ иргэдэд чиглэсэн маш олон төслийг мөн хэрэгжүүлдэг юм байна. Улаанбаатар 2023 Зүүн Азийн залуучуудын наадам эхэллээ. Аялал жуулчлалын компаниуд оны эхний хагас жилд 60 гаруй тэрбум төгрөгийн татвар төлчээ. Үргэлжлэн орсон аадар борооны улмаас томоохон гол мөрөнд үерийн аюултай төвшнийг даван үерлэж байна. Эх орон дуулж байгаа зарим үйл явдлын мэдээллийг товчоор хүргэе. Улаанбаатар 2023 Зүүн Азийн залуучуудын наадам өнөөдөр боксын тэмцээнээр эхэлж нээлттэй хийлээ. Анх 1993 онд Хятадын Шанхай хотод зохион байгуулагдж байсан энэ наадмыг манай улс 8-р сарын 16-наас 23-ны өдрүүдэд зохион байгуулах юм. Энэ удаагийн наадамд Хятад, Япон, Хонконг, Хойд болон Өмнөд Солонгос, Тайван зэрэг 10 улсын 808 тамирчин, усан спорт, хөнгөн атлетик, сагсан бөмбөгийн 3-ыг харьцах 3, хөл бөмбөг, жудо, ширээний теннис, таквондо, волейбол зэрэг спортын 12 төрлөөр өрсөлдөх бол 226 багш тасгалжуулагч, гадаадын 123, дотоодын 191 шүүгч, техникийн ажилтнууд, зочид төлөөлөгч, сайн дурынхан гээд 2000 гаруй хүн зохион байгуулалтад ажиллаж байгаа юм. Зүүн Азийн наадмын бэлэгдэл хакин хан гард шувуу, инган галбанга шувуу, гендерийн тэгш байдлыг хүндэтгэх үүднээс энэ хоёр шувууг Улаанбаатар 2023 Зүүн Азийн залуучуудын наадмын бэлэгдэл болгон сонгожээ. Аялал жуулчлалын компаниуд аж ахуй нэгжүүд энэ оны эхний хагас жилд 63.3 тэрбум төгрөгийн татвар төлжээ. Дотоодын компаниудын татвар төлөлтийг сүүлийн 3 жилээр авч үзвэл 2021 онд 1401 байгууллага 65 тэрбум төгрөг, 2022 онд 1637 байгууллага 94.2 тэрбум төгрөг төлсөн бол энэ оны эхний 6 сард 1376 байгууллага 63.6 тэрбум төгрөгийн татвар төлсөн нь аялал жуулчлалын салбар сэргэж улсын эдийн засаг чухал нөлөө үзүүлэх салбар болсон гэж байгаль орчин аялал жуулчлалын яамнаас мэдээллээ. Түүнчлэн 2023 оны эхний 8 сард манай улс 390 мянган жуулчин хүлээн авчээ.
Хөвсгөлийн улсын Иг бэлтэс үүр хангай нурууны чулууд Ханой хинти нурууны онон барх зэрэг голуудын усны түвшин өмнөх өдрийнхөөс 10-аас 20 см-ээр нэмэгдээд байна. Мөн орхон сэлэнг хараа бэлтэс үүр гол халах гол онон балж хэрлэн хүдэр голууд үерийн аюултай түвшнийг 5-аас 85 см даван үерлэж байгаа бол Сэлэв гол санзай дамб даржа орчмоор үерийн түвшинг даваад байна. Ойрын өдрүүдэд өвөр хангай булган төв сэлэнг аймгийн нутгаар усархаг дуу цахилгаантай аадар бороо орох учраас хур борооны хэмжээнээс шалтгаалan голуудын усны түвшин огцом нэмэгдэн иймд иргэд малчдыг сонор сэрэмжтэй байхыг анхааруулж байна. Монголын хаягдсан хөдөө нутгийг хөрөн мөнгөтэй энэ цагт айцолгоход хамгийн их эрдэм болж ирсэн нэгэн төрийн бас байгууллагыг үзэгч танд танилцуулъя. Ас холын Америкаас мэрэгчлийн эмчнэрийг авчирч малчтад сургалт явуулж бас олоогүй малчтын хүүхдүүдийн боловсролд хөрөнгө оруулалт хийсээр ирсэн VET нийт 20 нас хүрчээ. Энэ бол Монгол VET нийт төрийн бас байгууллага. Жилдээ 5-10 мянган малчтад мал эмнэлгийн үйлчилгээ авахын ач тусыг. За мал эмнэлгийн эм тарианы зохистой хэрэглээг зөвлөж, харин мал эмч нарт мал эмнэлгийн сүүлийн үеийн мэдээлэл эмчилгээ оншилгоо, за шин төрлийн тоног төхөөрөмжийг практикт ашиглахыг зааж сургаж, алслагдсан аймаг сумдын багчууд хүүхдүүдэд бичиг үсэг зааж, бүр англи хэлтэйч болгодгоо. За энэ ажлыг тед 20-од жилийн турш хийжээ. Мал эмнэлгийн салбар ялангуяа мал эмнэлгийн анхан шатны хөдөө орох ажиллаж байгаа мал эмч нар маань орхигдсон хувийн одоо аж ахуйн нэг хөвчлөлийн хэлбэр шилжсэн боловч одоо орхигдсон байсан. За ялангуяа мал эмч нарын маань мэдлэг уур чадварыг сайжруулах тал дээр маш олон ажил хийгдээгүй байсан. За энэ одоо ажлуудыг олон жил дараалан хийж чадсан. За дээрэс нь мал эмч нар маань малын эм тариа багач хэрэгслийн нөөц муутай хөдөө орохт ажиллахад их төвөгтэй байсан. Тэгэхээр энэ одоо суур одоо хангамжийг Бидний төрийн бас байгууллага олон төсөл хөтөлбөрөөр хэрэгжүүлснээрээ мал эмчнэрийг бол эм тариатай багаж хэрэгсэлтэй за дээрэс нь мэдлэг уур чадварыг нь одоо нэмэгдүүлж чадсанараа одоо ачаал бүтэлттэй гэж одоо дүгнэж байна. 1999 онд Ар хангай Үр хангай амигт одоо бичиг үсэггүй хүүхдүүдэд сургалт явуулж эхэлж исэн байгаа. Тэр үед одоо малчтын маш олон хүүхдүүд сургуулаас завсарсан хүүхдүүдэд бид малчтын хотгонд нь сургалт явуулж исэн байгаа. За анхны хамгийн анх эхлээд Үр хангай аймгийн Уянг суманд Ар хангай амигт болохоор Ар хангай аймгийн хотон сумуудад сургалтуудаа явуулж эхэлж исэн бол 2003 онос манай байгууллагын боловсрол хөгжил төсөл нэртэй болж өөрчлөгдөд одоогор бид нэр 14 аймгийн 158 суманд боловсролын одоо төслөө хэрэгжүүлж байгаадаа баяртай байна. Хурдан мөрний семинар гээд 2000 оноос хойш хийлээ. Энд Том Жорданс, Джон Хафнер гэдэг Америкийн нэгдсэн улсын одоо адууны чиглэлээр мэрэгсэн малын эмчтэр ирж сургалт хийж байла. Тэгээ бид нар эндээс маш олон зүйлийг сурч одоо байгаа залуучуудаа бид нар хүргэж байна. Тэгээд одоо ч гэсэн энэ сургалт маань үргэлжлээд 24 дахь жилдээ энэ жил бид нар сургалтаа хийлээ. Тэгээд энэ сургалтанд нийтдээ нэг 1000 гар малын эмчнэр сурж адууны чиглэлээр мэрэгсэн байдаг. Тэгээд энэ залуучууд маань бол одоо зарим нэг нь хуваараа адууны чиглэлээр мэрэгшиж ажиллаж бизнес мал эмнэлгийн бизнесээ эхлээд ингээ явж байна. 20 жилийн турш Монголын хөдөөтэй хамт байсан энэ байгууллагын баярыг хуваалцахаар Монгол орны өнцөг булан бүрээс малын эмч малчид цуглажээ. Үндэсний цэцэрлэгт түрээлэнгийн нэг хэсэгт KFC-ийн нэрэмжит ногоон байгууламж бий боллоо. Ногоон байгууламж явган хүний зам урлагийн тоглолтын мини тайз гээд KFC-ийн хамт олон энэ бүтээн байгуулалтад 2.5 тэрбум төгрөг зарцуулжээ. KFC нэрэмжит талбай үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн 1.1 га талбайд байгуулагдчихэ. Гэр бүлийн гишүүн бүрт зориулагдсан. За тэр дундаа багнасны хүүхдүүдэд салхилуулахад эргүүл аюулгүй орчин юм. Хүүхэд залуусч чөлөөт цагаа өнгөрөөхөд тохиромжтой. Жилийн дөрвөн үйлрэл бүрэн ашиглах боломжтой. KFC нэрэмжит талбай ногоон бүсэд дараах эсгүүд багтана. Бид нэр хүүхдийн тоглоомын хэсэг бас залуу уурын бүчтэй зориулсан жижиг мини тайз. За тэгээ мөн Янз бүрийн хүмүүс ирээд энэ чи ажиллаад тайлах бөхцөл болцоогоор хангасан. За энд нь бол юу гэдэг тусгай хэрэгцээтэй улсуудад зориулсан сүүдрүүч хүүхдүүдэд тоглуулж явахдаа ээжүүд аауд нь чөлөөтэйгээр сайхан суугаад амрах, салхилах нөхцөл болцоог бүрдүүлээд дээрэс нь бас нөгөө талдаа энэ жижиг уралдаан тэмцээний зохион байгуулах талбануудыг бий болгосон. Гэхдээ энэ бүх зүйлийн хүрээнд бол ер нь бол энэ ихэнх талбай нь бол ногоон зүлгээрээ цэцэгжүүлсэн мод ургамал тарьж бий болгосон байгаа юм аа. Тэгээд эндээ бол одоо бид нар бол бүх насны иргэдийг хүмүүсийг ир салхилаад өдрийг сайхан чөлөөтэй амарч өнгөрөөгөө гэж хүсэж байна.
Мөн бүр унсалгааны системтэй ногоон зүлгэн талбай, нар салхинаас сэргийлэх зорилгоор бүтээгдсэн ногоон далан, залуустад зориулсан скейтборд болон роллер скейт гулгах хэсгүүд багтсан байна. Үзэгчдэд дотоод мэдээ хүргэлээ хөтөлбөр сониуч шарх утсаар үргэлжилж байна. Цаг хөтөлбөрийн сониуч шарх утас эхэлж байна. Ард түмний сэтгэлд хоногшсон хунтнуур дууг улсын начин Хишигбаатар дуулж дахин хийт болгосноос эхлээд Баяр наадмын зүлэг ногоон дэвжээнд уран тансаг барилдаанаараа хүч үзэж үзэгч түмнээ баясгадаг бүхчүүд урлагийн салбар руу эргэлт буцалтгүй орж тэдний авиасыг дүүнэр нь өвлөж авч байгаа бололтой. Гитар даран уянгалуулан суух залуу бүх хинбэ. Хийсэн кино бүр нь хийт болдог фантастикийн залуус гадны алтартай жүжигчдтэй хамтран дэлхийн хэмжээний уран бүтээлүүдэд дүрээ мөхөлсөөр байна. Фантастикийн Барса Японд хэзээ нэгэн болчээ. Шар хутснаас хүлээ авч үзээрэй. Чамайг дурсаад инээмсэглээ. Дижиталын Эркогийн Чамайг дурсаад дуу гитар хөгжимтэй тунчиг уянгалаг дуулж байгаа энэ залуу бол Чөлөөт бүхийн спортын мастер Увс аймгийн Тис сумын уугуул Орхон аймгийн Баян өндөр сумын харьяат сумын зан Баярсайхан царайлаг нуруулаг бас сайхан дуулдгаараа октин краш болоод байгаа тэрээр Монгол улсын аварга бүрэн төгсөн бүрэн Монгол төслийн багт хамтран ажиллаж аян замын уртад олонч сайхан дууг коверлон дуулжээ. Тэрээр 5 дугаар сарын 9-нд Монгол бүхийн өргөнд болсон хиймэр далалсан аялгау бүхчүүдийн нэгсэн тоглолтод Улсын Арслан Бадарч, Гард Бат Эрдэнэ, Улсын Зан Жаргал Баяр, Харцаг Цэрэн Содном, Мөнх Баяр, Улсын Начин Мөнх Баяр, Баг Хүү, Хишигбаатар нарын улс аймгийн цолтой бүхчүүдийн хамтаар оролцож шаггүй дуучин болохоо харуулад байсан юм. Фантастик продакшны жүжигчин хөтлөгч Барславгийн Масато Сакей, Хироши Абе зэрэг Японы алдартай жүжигчдтэй хамтран тоглосон Vivant кино Японы TBS сувгаар 7 хоног бүрийн мягмар гарагт цацагдаж эхэлжээ. Кино багийнхан тус кинонд өрнөж байгаа зохиомол орны зураг авалтыг Монгол улсад хийсэн бөгөөд жүжигчин Барславг гемт хэрэгтнүүдийн араас уйггүй хөдөлдөж яваа орон нутгийн цагдаа Чингисийн дүрийг бүтээсэн байна. Тэгвэл авьяаслаг жүжигчний ярилцлага Японы алдартай Мэри Клэр сэтгүүлд өчигдөрхөн нийтлэгдэжээ. Тэрээр тус ярилцлагад багийнхаа мөрөөдлийг биелүүлж жүжигчний мэрэгжлийг сонгосон. Японд киноны ажиллаар 2 дахь удаагаа ирэхэд таксиний жолоочоос эхлээд хүүхэд хөгшөд хүртэл Vivant-ийн Чингис мөн үү хамтдаа зураг авахулж болох уу гэж асууж байгаа нь хүртэл гайхалтай санагдсан тухайгаа. Саяхан Унгар, Австрал, Англи, Монголын хамтарсан Монголын эзэнт гүрэн тэлж Батхан Европ руу довтолж байгаа тухай өгүүлэх 1242 Gateway to the West кинонд тоглосон талаараа дурджээ. Хамгийн сонирхолтой нь Мэри Клэр сэтгүүлийнхэн жүжигчин Барславгаас авсан ярилцлага Япон, Монгол хэлээр нийтэлсэн бөгөөд энэ нь тус сэтгүүлийн түүхэн дэх анхны гадаад хэлээрх ярилцлага болсон гэн шүү.